Мэдрэмжийн хуваалцын урамшуулт аян эхэллээ. Урамшууллын нөхцөл маш амархан. Та өөрийн бүртгэлээрээ M Music application болон M Music вебсайтаар нэвтэрч ороод Share Your Feelings цэс рүү хандан урамшуулт хамрагдана. Share Your Feelings цэсэнд бид M Music дуу хөгжмийн сандах уран бүтээлүүдээс 20-оос 30 секундээр тасдаж дуунуудыг оруулсан байгаа. Би охидтой явхаас ичдэг. Янагтал хайр сэтгэл төчөргүй. Та тэдгээр дуунаа сонсон, тухайн дууны жанр, дуунаас төрөх мэдрэмж, дуунд агуулгадах утга санааг илэрхийлсэн tag уудыг сонгож нэг оноо авах юм. Энэ мэтчлэн 7 хоногийн хугацаанд хамгийн олон дуу сонсож, хамгийн их оноо цуглуулсан эхний 3 хэрэглэгчийг шалгаруулна. Нэгдүгээр байранд шалгарсан хэрэглэгчид Монголын хамгийн том хөгжмийн наадам Playtime-ийн хос тасалбар. Хоёрдугаар байранд шалгарсан хэрэглэгчид Playtime-ийн нэг тасалбар. Гуравдугаар байранд шалгарсан хэрэглэгчид 100 мянган төгрөгийг тус тус гардуулан өгөх юм а. Хөгжмөөс төрсэн мэдрэмжээ хуваалцаад хөгжмийн наадмын хос тасалбарын эзэн болоорой. А нэрээ, энэхүү урамшуулалт M Music-т бүртгэлтэй хэрэглэгчид хамрагдах боломжтой. Тиймээс хэрэг та бүртгүүлээгүй байгаа бол яг одоо application аа татаад бүртгүүлээд бидэнтэй мэдрэмжээ хуваалцаарай.